Төвний үг нэвтрүүлэг эхэлж байгаа нэгэ та бүхтээ нэг цагийн туршид шууд утсаар холбогдож та бүхтээ үзэл бодол өнөөдөр Монголын нийгэмд оршиж байгаа элдв асуудал проблем юу вэ тэр болгоны талаар ярилцахаар ирлээ. Тэгэхээр та бүгд дэлгэсэн дээр гарч байгаа утсаар шууд холбогдохоос гадна мөн мессеж бичих болно. Мессеж нь компьютер дээр гарна. Тэгэхээр өчигдөр би бас төвний үгийг хөтлж явахдаа та бүгд ярьжсэн. Наттай утсаар холбогдохдоо зургатынхаа дуг бүр мөсөн хаагаад шууд утсаараа яриараа. Яагаад тэгэхээр миний телевизээр ярьж байгаа дуу хоолой маань утасны дуу хоолойноос 10 секундын дараа тань сонсогдох учраас техникийн нөхцөл байдлаа шалтгаалаад утсаар ярихдаа зургатынхаа дуг бүр мөсөн айрхан болгочоод утсаар холбогдорой гэж хэлмээр байна. За эхний зочныг авъя. Аа тасарчлаа. Тэгэхээр болж өгвөл өнөөдөр бид тодорхой нэг сэдвээр ярих нь зөв болов гэж бодсон. Тэгэхгүй бол ярьж байгаа хүмүүс болгон өөр өөрийн жижиг сажиг янз бүрийн проблемуудыг ярьж байгаа. Мэдээж тэр нь хувь хүний хувьд хэцүү том проблем ч гэсэн бид болж өгвөл энэ үнэтэй цагийг ганцхан олдож байгаа нэг цагийн туршид Монгол улсын ирээдүйтэй холбоотой зүйлийг ярих нь арай үр дүнтэй юм уу гэж бодож байгаа. За эхний зочныг авлаа. Таныг сонсож байна. Байна уу? Байна уу? Харамсалтай тасарчлаа. Тэр үзэгчтэй өчигдөр бид бол нэг цагийн туршид халах голын ялтын тухай ярьсан. Энэ халах голын ялтай холбогдоод Путиний айлчлалтай холбоотой ярьсан. За таныг сонсож байна. Та асуултаа шууд тавьж болно. Байна. Таныг сонсож байна. Та асуултаа шууд тавьж болно. Аа, өөрөө ч нэг юм асууж байна. За. Үзэгчтэй тэгэхээр зургатынхаа дуг бүр мөсөн аярхан болгочоод зөвхөн утсаараа надтай холбогдоороо. Миний ярьж байгаа зүйлийг зургатан дээр та нар дээр 10 секунд дараа очих учир шууд утсаараа холбогдсон зүг баха надтай. За. За таныг би сонсож байна. Маш сайн байна уу та? Аа таныг сонсож байна. Таныг сонсож байна. Та зургатынхаа дуг бүр мөсөн хаачихад утсаараа надтай ярихгүй юу? Төрийн албан хаагчдын цог маш яралтай цөөрүүлэх гэсэн тийм ээ. Тантай бол санал нэг байна л да. Жишээ нь Шин Зеланд гэдэг улс байгаа. Манай сай дарга нар бас олон удаа Шин Зеланд руу туршлах судална гэж явдаг. Шин Зеланд бол 5 сая орчим хүнтэй. Төрийн албан хаагчдын тоо нь манай Монголын төрийн албан хаагчдын тооноос хавьгүй бага цөөхөн тоотой байдаг. Тэгэхээр мэдээж төрийн албан хаагчид ингэж олширж байгаа нь ард түмний нуруунд дээр л нөгөө ачаа нь үүрэгдэн тантай санал нэг байна. Гэвч миний санд байгаар бол хотын засаг дарга бол хуучин нэг орлогчтой байлаа, хоёр орлогчтой байсан. Нэг орлогчтой байсан тийм. Нэг одоо Батүлбаатар маань 6 орлогчтой болсон шүү дээ. Тэгээд хийдэг ажил бол ер нь ялгаагүй л байгаал да. Учиргүй гээг үнтхэн 6 дахин ихсээгүй бах. Тэгээд нөгөө хүн цортлыг багсахыг, авилгалыг багсахыг гэдээсэн арчсан нам маань тэгээд л одоо ингээд улам л их болгоод байна шүү дээ. Яамдуудыг бүгдийн дэд үндэ тэгэд тэр 3 хүн гуруула 3 хүний ажил хийж яаг бол үгүй л дээ. Урд нэг хүний хийсэн ажлыг л 3 хүн хийдэг болцсон. Тэгэд бодоос нөгөө цалин хүнлүүгээр ард түмний өмчийг л хувааж авах гэсэн сул цалин авах гэсэн ийм л орлог болов гэж хартахаас өөрөөр арга байхгүй. За дараагийн хүнийг би авъя. Таныг сонсож байна. Үзэгчтэй тэгэхээр зургатынхаа дуг яг холбогдсонгууд бүр хаачихад утсаараа надтай холбогдвол зүгээр байна. За таныг сонсож байна. Аа би таныг сонсож байна. Байна уу? Аа таныг сонсож байна. Сайн сонсож байна. Аа. Тахнаас ирж байна. За. Энэ сэтгэлхийн одоо энэ гахуул гэдэг газар авч байна. Авирас бүрэ хүнд хамтсараа хийхэд одоо сэтгэлх түүхтэй 300 500 дахин хийхэд улаан батлж хийж.
Монгол хэмжээгээр маш усын эмчилгээ одоо зарчмын үүдгээр байлж эмчилгээ болчихлоо. Хувийн эмчилгээ очиж үзүүлж байна. Хувийн эмчилгээ гисэн баримт юм уу нэг гар өглөө тавиад 15,000. Улаанбаатар чижил манай дахын чижил. За. Энэ эмчилгээ сургуулийн үйлчлэгийг сайжруулмаар байна. Энэ дээр бүр нэг шалтгаан албана. Өнөө нэг айлгалтай тэмцдэг усууд мосууч одоо шалгадаг байдаг юм байна уу? Энэ сайгүй нэри арганд орчод байна. Тэсэрлэг одоо маш их юм авсан хөөхтөөс. Би бол зүгээр энэ хүн. Социализм үе хүн. Хараад нэрээ илүү өндөрчээ. Одоо нэг хөөхтөөс 5 шиг зургийн дэвтэр. Кишмэ нойлын цаас. Энэ манай хэд ятуу ардам дээр. Усмал юм уу нэмгэж байгаа шүү. Эртээд одоо хэд хамруун дайлан дуулаа. Хэд хоногийн өмнө би бас ингээ холбогдож байхад. Тэсэрлэгүүдээ бариад тана яаж болох юм болов. Аль маман над тамаа алга. Ерөөс юм хийх юм алга. За. Эртээд зурагтаар бас ингээд би холбогдоод ярьж хаад нэг хүн ярьжсэн л да. Гэхдээ одоо ядар нэг 2-300 мянга гэж явал одоо тэр энэ өгөөд хүүхдэд оруулчмаар байна. Тэгээд одоо бүр арай 7-800 шиг арай ихийг нэхэд ийнэ гэж. Гэхдээ тэгээд тиймийн өөх ёсгүй л байхгүй даа угна. Өөх ёсгүй. Тэгээд үүнийг бол мэдээж бид утсаар телевизээр нэг удаа яриад энэ асуудлыг зогсож чадахгүй. Энэ асуудлын цаад утга учрыг бол хүмүүс бүгд мэдж байгаа. Монгол ус мөнгөгүй болсон. Цэцэрлэг барих мөнгөгүй, сургууль барих мөнгөгүй болсон байгаа. Орж ирсэн тэр зээлээр орж ирсэн их мөнгө хайшаа алга болсон нь мэдхгүй. Асуудлын гол өөр зүйл дээр байгаа болов уу гэж би бодож байгаа юм. За дараагийн хүнийг авлаа. Таныг сонсож байна. Та зургийнхаа дуг өөрсдөр аярхан болгоч шууд утсаараа ярихгүй надаа. За би нэг юм асуух гэдэг байна. За. Байна уу? Аа таныг маш сайн сонсож байна. Аа за би нэг түрүү холбогдоод тэр замын талаар нэг юм замын талаар асуусан юм л да. Одоо энэ хайрын зам өдрөө дуустал гэж би одоо ярьсан. Тэрнийг одоо холбогдох хүмүүс нь ярьсан юм уу? Яасан ирээсээ би мэдчихгүй ч юм уу алга болчлоо. Хаана байгаа зам бэ? Хаанахын зам уу? Одоо энэ Улаанбаатар замуудын чиглэлийн зам тэр Чорын зам энэ төрөл одоо дууссан. Тэгээд хажуугаар Шорон зам дээр явж штэ. За. Одоо тэгээд уг нь хуулиараа одоо тэрий чинь хариуцж байгаа газар яамдууд байгаа, хариуцж байгаа нутаг усанч байгаа бах. Тэгээд одоо би саяхан одоо би тэрнийг уламжилж өгөөч гэсэн юм аа. Одоо баахан мөнгө зарлагдч л одоо тэгээд зам байдаг өнөөдхөө тэгээд нэг жил болоод өнөөдхөн дуусчдаг. За ойлголоо. Би минут 12 секунд болонго тасалчлаа. Тэгэхээр замын асуудал хүнд идэв мэдж байгаа. Сая би зүүн аймаг руу Дорнот руу яваад ирэхэд бол юунаас тэр мөрөнгөөс наахантай хинтийн наахантай бол нөгөө улсын хурлын гишүүн Гарамгаабаатрын барьсан зам байна. Тэр бол бүр зам биш там болцсон байна. Өнөөдөр хичнээн л муу зам сайн барь чадан төдий ч нэл дээшээ гардаг болцсон байна шүү дээ. Хүмүүс яриад энэ Гарамгаабаатрын зам нь одоо бүр там болчлаа гэх юм. Тэгээ энэ дээр баруун тэр үе имерхүү зам барьсан бол юун их хурлд гарах нь үтэл дээлээ нөмрөөнд шорон явах бах. А манай Монголд мөнгөл сайн идэж чадчих бол дээшээ явдаг болцсон. Үүнийг хүмүүс яриад идэг үрдэн гарахгүй нь. Гэтэ үрдэн гарна. Ярж ярж эцэст нь үрдэн гардаг юм аа. За дараагийн хүнийг авъя. Таныг сонсч байна. Та зургийнхаа дуу айрхан болгочоод утсаараа шууд надтай ярихгүй. Аа сайн байна. Таныг сонсч байна. Байна. Аа би юу хэлэх юм аа? Яа. Таныг маш сайн сонсч байна. За. Яри яри таныг сонсч байна. Энэ маань тийм үү гэж За. За, би танд хариуг нь одоо шууд хэлчихв. Би өөрийнхөө бодлыг. За, тэгэхээр мэдээж альва нэг улс эх орны хөгжлийн төвшин бол тэр орны шоронд байгаа ариун цэврийн өрөө буюу нойлын өрөөний ариун цэврээс харагддаг гэдэг.
Тэр Монголын одоо ганц судгийн шорон ямар байгааг одоо би хэлж мэдэхгүй. А төв талбай дээр саадд морь хардаг байсныг бодохноо бол хэдийн өндөр үнэтэй ч гэсэн хэдийгээр мөнгө угааж байгаа дасар өндөр үнээр тэр нойлыг барьсан ч гэсэн тэр нь бол уг нь бол хэрэгтэй. За хаашаа харж морь харих нь бол би юу тэрийг бол сайн мэдэхгүй байна. Тэнд орж байгааг болохоор уул нь энийг зөв ашиглаад хямдхан шүү байдаг байсан юм бол тэр нь зөвлөдөө уул нь баг үнгүүч байдаг байсан бол би одоо санджаа намайг оюутан байхад Зүүн Германы Берлин хотын төв Александр Плац гэж байсан. Яг Александр Плацын төв дээр шахуу. Одоо манахаар бол баг Сүхбаатарын талбайны арай голд нь биш юм да. Нийтийн нойл байсан. Тийш ороод үнгүй бизсдэг. Яагаад тэгэхээр тэнд цогдорсон маш олон мянган хүн хаана очиж бий засах уу? Хол газар явж болохгүй. Айл нэг альбан газарт очиод бий засах болохгүй. Тэрэл доошогоо ороод ингээд фотоалтаа тийшээ орж бий засдаг байсан. Зүгээр энэ асуудлыг нөгөө хийсэн нөхдүүд ирэхмүүд мэдж байгаа байлгүй дэ хайшаа харж мөр харуулах ёстой яах юм гэдгийг. За баярлаа. А дараагийн үнийг авчихээн. Таныг сонсож байна. Байна. А таныг сонсож байна. Юу гэнэ хөө? Халамж яагаад өгөхгүй юм бол? Халамж яагаад өгөхгүй юм бол а за. Бид асуудал авлаа тэр талаар бол одоо нэг уламжилт яа гэдэг шиг халамж яагаад өгөхгүй байна гэдгийг асууя. Өөр нэг халамж чинь 9 өнгө биш үү? За. 9-өс 8 өнгө биш үү? Хэдэн төгрөгөө? 9-өс 8 өнгө биш үү? Та хэдэн төгрөг авдгийг халамж гэж? Гэхдээ айгүй хэцүү л болцсон байна л да хүмүүс уцтаад өөр халамж маань яагаад буухгүй байна аа өнөөдөр талахны өмгөө болох нэ гэх нь холгүй л ярьж гээ. Би одоо энэ фэйсбүүк дээр хүртэл тавьчихсан байгаа. Нөгөө зургтаар яд нэг ням баяр гэдэг залуугийн нэг хөрхөн ярьжлага байгаа. Тэрэн дээр юу гэж байна вэхээр их нялхсан эмлэгт дөнгөж төрсөн их нэрэ эргэж байгаа нэг залуугийн тухай. Тэгээд эхнэрээ эргээд очисон чинь хүүхдтэй нэг ганц памперс уу живх авчирээ авэдрээ гээд нөхөртөө залуудаа нэг мянган цас өгөөд явуулж ийн гин. Залуу нөгөөдхийн памперсыг авчирээд үлдэгдэл мөнгөний эхнэртэй өгсөн чиггүй чи энийгээрээ автобусан суугаад явчихаа гэсэн зүгээр би өөрөө яаж игээ явчнаа гээд нэг үлдсэн 1000 төгрөнөөс үлдсэн памперс аваад үлдсэн мөнгөний нэг хоорондоо өгч ярьж ийн гин. Их гоё маа гээд тэр нямба уин нямба ир битсэн байлаа. Бас их гоё сайхан. А нөгөө талаас харахад монголчууд үнэхээр ядуурад байна. Ядуурах тусмаа нөгөө оюуны дараатал гэдгийг болон болдог. Ядуурах тусмаа цаад энэ ядуурлын нарийн учрыг ойлгохоо болдог. Болж байгаа болохоор яаж юм хэр яагаад миний тэтгэр буухгүй байна л гэж асууж мэднэ. Энэ яагаад Монгол улс өнөөдөр нэг хүнд ноогдож байгаа байгалийн баялгаараа дэлхийд тасархаа баян орон ийм ядуу байна гэж асууж байгаа хүн бараг байхгүй болчтой. Энэ яагаад хүн ажил хийгээд өдөржингөө 12 цаг ажиллаад барилга дээр хамгийн хүнд хэцүү ажил хийгээд сарын нэг 4-500 мянган цас аваад байхад энэ төрт гарсан олон лоёрчд зүгээр цалин гараа тэр хүнтэн болоод байна гэж асууж байгаа хүн байхгүй болчтой. Энэ яагаад өнөөдөр Монгол хүн Монголдөө ажил хийж чадахгүй солонгост очихоор 3-4 солонгос хүний ажлыг хийгээд сайхан амьдарч болоод байна. Ар гэр лугаа мөнгө явуулаад Монголдөө ирээд нэг машинтай байртай болоод ингэж сайхан амьдарч болоод байхад яагаад Монгол хүн Монголдөө ажил хийж болохгүй хятадуудыг барилга дээр оруулж ирж ажиллаад байна гэдэг асуухан улам бүр багасаад байгаа юм тамина. Яагаад багасаад байна гэхээр юм ойлгох маань улам багасаад байна. Юм уншдаг маань улам багасаад байна. Үүнийг цаанаасаа дээрээсөө зориудаар санаатаагаар хийж байгаа маа. Яагаад тэгэхээр юм мэдхгүй ард түмэн юнитлээ тэмцэхээ ойлгохоо болчтой юм. Юмний үнэн хотлыг мэдхээ болчтой юм. Үнэхээр харамсалтай. За би дараагийн хүнийг авъя. За таныг сонсож байна. Та зургтийнхаа дуу бүр мөсөн аярхан болгочоод утсаараа шууд аттаа ярихгүй юу? За. Аа энэ нэг цагаан тухай ярьж байгаа юм. За. Аа одоо юм л ярьж байна бид нар. Тэгэхээр бол үнэхээр өнгөрсөн жилийн нэг үйлдэл болтоог нэг баах аамгуудыг замтаа холбогслоо манайх нэсэн мэйлүүдэ хүргээд ирсэн. Тэр цаамыг нь ажил алгаа. За. Ажил алгаа. Уул нь бол Монголд одоо зам барих шиг их ажил байхгүй байж та одоо ядаж 21 аймгийнхаа төвийг нэг асфальтн замаар холбоод тэрийг нэг жил болгон бидгүй маягт 2 жилдээ нэг удаа засаад тэгэхээр одоо нэг зам нь одоо хөөсөн уур ангаараас өглөө ер нь замаар болсонгүй
За. Дандаа саваасаа гараад тоо шороо тэгээд өнөөдөр одоо машин дээр шороон дотор одоо машин мөргөлдөж байна. За. Ашигтай болж шүү. За. Тэгээд авкаараа хүмүүс болохгүй юм байна. Энэ бол нэг юм да маргал самтаа халахчихсан. Манай хүмүүс их юм хийж байгаа шүү. За ойлголоо. За. За тэгэхээр замын тухай хүмүүс л үнэхээр ярьж байна. Тэгэд би түрүү хэлсэн асуудлын гол нь тэр зам барьж байгаа хэдэн хүмүүсээ барьлагчтай ч биш байх замчтай. Нөгөө нэг хүмүүс яриад байгаа шүү дээ. Зузаанаас нь бид ицээ, өргөнөөс нь танаа дарга нар ицсэн гэж замынхаа. Тэр асуудлын гол нь дэрэл байдаг. Тэгэхээр муу дарга гэхдээ муу цэрэг гэдэг юм уу, муу ажилчин гэж юу байдгүй, муу малчин гэж байдгүй, муу дарга, муу удирдахч гэж байдаг. Энэ дээр байгаа нөхдөл муу удирдах байгаагийн үр дүн болов уу гэж бодож जैन. За би дараагийн хүнийг авъя. Аа таныг сонсож जैन. Бай бай таныг сонсож जैन аа. Ой я хаосын яриа сонсож जैन. За. Хүмүүсийн яриаг сонсож जैन аа. А тэгэх яг бид төр хэсэг үүд хамтарчсэн энэ хамаг залуу нас өнгөрсөн хүмүүс гэдэг. За. Бид төр яан зүрэх шарнаа зүгт хэсэг зүгт бид төр Монгол улсын иргэн иргэнээс хаш бид төр улс шарнаа харин ямар ч хоёр өвсөн айлынхын хүнд хэгийн дагаддаг айдаг амьдрахыг харахыг хүсэхгүй. Гэж өөртөө би таашин хийх чамтай байхыг хүсдэг. За. Тэгээ яг ер нь бол статистикийн үүдээ манай төрийн үүсгэн дөрвөн жилүүд чинь хэдэн бол дарганы талаар ер нь ярихгүй маа. Тэр талаар ялмал зүг болсон хүмүүс ерөнхийдөө нь бол олоочод одоо ер нь мэдэхгүй байна гэж яриад байгаа чинь. Одоо тэгэд мэдэхгүй ч одоо тэгэд ном уншдаг хүн байхгүй болсон биз дээ. Тэр ном худалдаж авах. Яг тэгээд тэрийг бол юм түүхийг бадруулдаг хайддаггүй. 2000 жилийн өмнөх түүхийг байжж байгаа юм чинь 800 жилийн өмнөх түүх анаас тавчсан гэснээр хараад олоод байгаа юм чинь тэрийг бол яаж болно? Одоо тийм болохоор зөв тийм үстийн талаар чинь үнхээр бат тухай үед зөвхөн нам зэрэг одоо яг статистикийн үеийн хамаг ихэнх үеийг бол өдөрчсөн хүний талаар бас ярьж байж байгаасаа гэж бас За. За за. А би андураг бол өцөгдөр эн чи яг юу эс мах одоноос 84 гэдэг чинь 30 жилийн өмнө нөгөө цэдэн бол дарахыг огцруулж ирсэн өдөр өцөгдөр болсон шиг санаж байна би андураг бол. А таныг сонсож जैन та зургийн хадууг бүр мөсөн хаачихад утсаараа шууд ярихгүй натай. Заа байна. А таник сонсож जैन. А надад тэгээ бодлоо гэх юм аа. За. Одоо энэ цалин ингээд сарын цалингаар нэмдэх нь юмны үнийг хөөрөгдөж байгаа шиг бодлоо нэмдэх. За. Тэгэхээр цалингаа цагийн системд оруулчихвал за. Юм нэг л удаа нэмэгдэн тагш нэмэгдэхгүй. За. Юмны үнэ. Одоо цагийн 100,000. Тэгэл бодоо. За. Хац хутаа нэмэгдэн. Тэгээд долларын ханшаа хувьд хойд хөршөөд одоо бусад бүх өрөнд л хүчээр барьдаг, хар захын ханшиг л барьдаг юмыг манах байхгүй болохгүй. Монгол банк нь болохоор хар захын ханшиг хараад өдрийнхөө ханшиг тавьдаг болохгүй манах. Тэгээд Монгол банк өөрөө би тэгээд тавиад байх гэдэг болохгүй. Тийм биш үү манад бол. За. Систем болоо. Тэгээд яг хөө энэ засгийн газарч бид үстар дээр сайн юм хийж байгаа л да. За баярлалаа. Би 1 минут жоохон өнгөрөөд унтраачлаа. Тэгэхээр энэ барууны валют зах зээлийн систем, энэ барууны мөнгө осгодог энэ арга гэдгийг бол сүүлийн үед бас эрдэмтдийн шинжээч дэн дээр эргээд нэг хархан зүйтэй гэж ярьж байгаа. Ингэж яагаад Америкийн нэгдсэн улсын эдийн засаг 1929 он 1930 оны үед их эдийн засгийн одоо нөгөө
сүрэл болсон шиг ийм юм болох вэ гэдгийг яриад байгаа. Яагаад тэр бол тэр Америкийн энэ зах зээлийн систем гэдэг бол зүгээр л бирж дээр мөнгө осгодог арга. Тэгэхээр энэ бол нэг талаас айгүй сайн талтай мэт харагдж байгаа боловч нөгөө талаас асар их эрсдэлтэй гэж ярьж байгаа. Энийг бодоос нөгөө нарийн эдийн засагчд маань ярих л байх л да. За би дараагийн үнэ авъя. Та зургийн гадуур айрхан болгочоод утсаараа шууд ярихгүй юу? Би энэ зургатаар өнөөгийн мөнгө таныг би сонсож байна. За, сайн мэнэ би 10 жилийн сурагч юм байна. За. А тэгээд нэг атын автобуснд ороод өөрийнхөө сурагч өнөглөх үзүүлээ. Тэгээд нөгөө хоёр дахь зургийг өгөхөөр ерөөсө билет өгөхгүй байх юм. За. Тэгээд одоо ингээд жишээ нь яг сурагч хүн чинь яг өөрөө билет авах ёстой юм эсвэл цаанаас нөхөө болох юм аа гэсэн тийм их асуудал. За би энийг бас сэтгүүлчдэд хэлий энэ талаар эргээд лавлаад төмний үйлчлүүлгээр хэлэх баха. За дамжуул өөрөө. За. Гоочтой би дахиад хэлий да өнөөдөр бидэнд одоо нэг дахиад нэг сайн 45 минутын хугацаа байна. 45 хүрэхгүй. Энэ хугацаанд бид нар магадгүй Монгол орныхоо ирээдүйтэй холбоотой арай том асуудлуудыг эргүүл энэ олдож байгаа нэг цагийга бид нар арай үр бүтээлтэй өнгөрөх бах. Мэдээж ядарсан хүнд 200 төгрөгөөр автобусанд билет аваад явах, 500-аар явах, сурагч явах энэ хэцүү гэдгийг ойлгож байна. Бид арай өөр юм яримаар байдаг. Өчигдөр бид нар бүтний айлчлалтай холбоотойс өнөөдөр тэгвэл арчил гэж жоохон юу юм бэ гэдгийг ярив. Зарим хүмүүс намайг хэлж байгаа чи арчлыг хамаагүй гөвөөд байна гэж. Би арчилт дургуу дээр арчлыг үдсэн яддагтай энэ арчлыг шүүмжлээд байгаа юм биш. Тэр 90 онд атлахан залуу байхдаа жагсаал цуглаад явж исэн энэ арчлын төлөө явж исэн. Өнөөдөр 24 жилийн дараа энэ витрин байгуулсан арчсан нийгмийг эргээд харахад бидний хүсэн хүлээсэн тэр зүйл биш болцсон байна гэдэг бидний үеийн хүмүүс бүгд хэлээд байгаамаа. Тэр талаар ярил яас юм бэ гэж бодож байна. За би дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Та зургийн хадууг аярхан таныг сонсож байна. За би нэг санал хэлэх юм аа. Энэ дижитал арчны тэтгэвэр авдаг юм байхгүй би. Тэгээ манай нэг баг ахаа ойлцсан байна. За таныг сонсож байна. Сонсож байна. А тэгээд одоо энэ жил 2 дугаар гүйцэтгэл хойтоо одоо 18 гүрээс тасчих юм тэгээд тэр оюутан хүүхдээ чинь тэгээд сургуулийн төгсөлд ингээд тэрийг өгчөж болдгоо болов тэрийг нэг лавлаад өгөөч гэж гуйх гэсэн. За ойлголоо. За. Тэжээгч алдсны тэтгэвэр 18 хүртэл. Яг л миний хэлчихсэн зүйлүүд болоод байна да. Хүмүүс маань үнэхээр ядуураад амьдрал хүнд хэцүү болоод өнөөдрийнхөө мах талхны асуудлыг л ярьдаг. Тэрнээс илүү сэтгэж чадхаа болчихжээ. Би болж өгөл та бүгдтэй энэ Монгол орны сая 565 квадрат метр газарт амьдарч байгаа энэ 2.9 сая хүний ирээдүйн талаар, бидний үр хүүхдийн хойчийн талаар яаж бид нар цаашаа амьдрах вэ? Энэ маягаараа яваад байх нь зөв үү, буруу юу? Буруу бол юу нь буруу байна, зөв бол юу нь зөв байна? Энэ талаар явмаар байна. Тэрнээс хэн нэгэн хүний ганц хүн тохиолдсон тэр болгоныг бас ингэж яриад байхад энэ цаг хугацаа маань үнэхээр хайрхан байна аа гэж хэлмээр байна. За би дараагийн хүнийг таныг авчээ. Аа байна. Аа таныг сонсож байна аа. Аа байна. Сайн байна уу та? Орой мөндөргий. За сайн байна. Баруу. Та зургийн хадууг бүр мөрсөн хаачихад утсаараа надтай ярихгүй юу? Аа хаачсан байна. За. Баруу. Таныг сонсож байна. Аа за байна. Би нэг санал хэлж гисэн аа. За. Энэ одоо энэ манай улс төрөнд бол дээд албан тушаалтан бол ер нь Монгол орны хөгжүүлэх яаж цааш нь хөгжүүлэх бодлогыг ярих дээр дандаа уул уурхаа таван толгой оюу толгой эрдэнэс одоо ийм юм ярих юм. Энэс өөрөөр танд хэрүү гадар доороос ийм ганцрыг бол юм ярьж яаж Монгол орны харж явах юм гэдэг надад нэг бас тавих асуулт байгаа нэг бол. Хоёр дахь энэ намын чинь бид нар одоо хилээ цаалт тагнагаа цаалт ярьлаа шүү дээ. Байл ёо одоо байл юм. Одоо зүгээр энэ Монгол орны цааш нь яаж хөгжүүлэхгүй бүгдөө гэдэг энэ асуултыг ярих үүгээс бид нар нам яриад бол ямарч нэмэр байхгүй бид нар хин юм хэлээ. Аль нэг намаас нь бид нар хүн хантан өгч үргэлжлээд л одоо ийм юм болоод байгаа. Энэ намыг барьцгаагач. Тэгэхээр энэ уур уур хага ярилгуугаар өөр замаар энийгээ үр хай
яаж хүүхдүүдтэй үлдээг өөр замаар яаж Монгол орноо үржүүлэх үү гэдгийг ярих уу одоо яаж нэг бид нар хурдан явах гэж байна одоо бид нэг яаж хурдан зарцуулах уу гэсэн юм яриад байх юм хэрэв гарч ирээгүй бол яах вэ юм бэ энийг л асуух гэсэн за баярлалаа за би сая үнтэй бол санал нэг байна л да үнэхээр Огт баялаггүй Япон улс Швейцар гээд улс байгаа Европын газар доор баялаггүй мөртлөө дэлхийн хамгийн өндөр төвшөнтэй амьдралын төвшин өндөртэй орн болж чадсан. Яагаад чадсан бэ гэвэл тэр манахтай адилхан тэр таван толгой оюу толгойдөө найдах биш. Хүн өөрийнхөө энэ толгойд найдах хэрэгтэй. Энэ толгойдөө юм хийхгүй юм бол Монгол орн хөгжихгүй. Яа байгалийн байлгаа дуусаад бид яах юм бэ? Эцгээсээ үлдээсэн хөрөнгийг хүүхэд нь эцгээсээ хойш зараад идээ дуугаад барон цолгоогүй цацаад дуусхаараа яадаг вүлээ тэрэн шиг юм болно. Өнөөдөр хүн ардаа оюуны мэдлэгтэй болох хэрэгтэй байна, юм мэддэг болох хэрэгтэй байна, юм уншуулдаг болох хэрэгтэй байна. Өнөөдөр яг үүний эсрэгээр юм явж байгаа. Бүр санаатаагаар бодлогоор явж гинүү гэмээр явж байгаа. Зориуд одоо би өчигдөр хүртэл хэлж ийсэн Монгол бичгийн дүрмэнд өөрчлөлт хийгээд баахан үг 700 гаруй үгийг өөрөөр бичдэг болцсон. Тэр ямар шаардлага байсан юм? Соёлын яам түүнёс өөр хийх ажил байгаагүй мө. Үрд үн юу болсон бэ гэхээр одоо Монголын бүхэл сонин хөвөл радио, телевизээр гарч байгаа мэдээлэлүүд бүгд алдаатай гардаг болсон. Шалтгааныг би мэдэхгүй яах гэж ингэж хийгээд байна гэдэг. За би дараагийн үнийг авъя. Таныг сонсож байна. Аа сайн байна. Аа сайн байна уу? Аа би орхой юм бас бол гэдэг юм байна. За. Оройн дүргий. Оройн дүргий юу? За би танай дамжуудад энэ Залаастаны сэрэмжлүүлэх хэрэг гэсэн юм аа. Та жоохон чанга ярихгүй арай ярих юм байна. Аа за энэ танай дамжуулаад энэ Залаастаны сэрэмжлүүлэх хэрэг гэсэн. За. Залаастаа. За. Баяр хүсэж байна. Таныг маш сайн сонсож байна. За тэгэхээр энэ манай ардчлалын ч одоо яриад одоо ингээд засгийн газрын 100 хоног энэ төргээд одоо энэ манай замын цагдаа цагдаа нар ч одоо ард юм одоо одоо бүр үйлчлэгийн юм аягаар одоо бид хэд ажиллана гэж яриад байгаа шүү дээ. Э. За тэр замын цагдаагийн сонс ажилчдыг одоо сонсдог одоо замын цагдаа сонсч ирэхэд утасны номер байна. За хэрвээ тэрвээр нь ямар нэгэн байдлаар жолооч нар минь тэрвээр нь ярих юм бол тэр ярьсан гэдэг утгаараа улам их арга хэмжээ авдаг юм билэ. За одоо буруу дүрм зөрчлөөгээд 6 сараар ирэх хас байсан бол тэр лүү ярихад оо яас их олон үг ярьдгийг ямар их матдгийг гэдэг бүр жил 6 сар болох жишээтэй арга хэмжээ авдаг юм байж шүү. Энийг жолооч нар бүгдөө хаач бодож яваарай гэж сэрэмжлүүлэн хэлье. За. За баярлалаа. Гэ энэ яг надад тийм тохиолдоогүй болохоор үнэмшигд бэрхэл юм л да. Одоо тэр замын цагдаагийн өгсөн уцруу нэрнгүүд өшөө бүр чангалж ийн гэж одоо толгойд бол арай л багтахгүй байх. Гэтэ үүнийг магадгүй нөгөө Тэмүүжин сайд маань сонсож байгаа бол нэг бодох байлгүй дээ. Би одоо та бүгдэд энэ зураг харуулж байна. Тэгэхээр Монголын артчлалын гайхамшиг гэсэн ийм альбом байгаа. Миний Facebook дотор миний Facebook хаяг бол facebook.com ташуу зураас Улаанбаатар гэд ороороо Чингис хаан гэсэн. Өдөрт нэг 200-аад заримдаа 300-аад мянган хүн ханддаг. Энэ дээр энэ өнөөдрийн Монголын бодит байдлыг л харуулсан зургуудыг би нэг 23 мянган орчим зураг байгаа. 23 мянган сонирхоороо та бүгд. За би дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна. Аа сайн байна уу? Аа сайн байна. Энэ Япоор дүнээс гарахдаа бид нар энэ төрийг энэ хоёр намд сонголохгүй ажиллах. Бүр энэ том бизнес эрхлэгчд бол улсын хөрөнгө газрын доорх баялагыг биднээс зөөлж ирэхэд баяжсан болохоор бид нар хэзээч ажиллахгүй надад болчихно. Артомник. Тэр одоо яаж хэвчээр нэг сонирм байгаа юм. Ганцхан ятараас би яаж авах вэ? Төрөө залгатай танд хэлсэн. Цалингийн системийг цалин системд оруулах үед болчихсон. Тэгээд нэмэх. Сайн цалин тэгж нэмэхгүй болохгүй. Одоо надад оноорч боохгүй. Өгөн өнгөрсөн. Ятаа боломжгүй. За. Эний сандтай на. За баярлалаа. А би юу сайн үнтэй санал нэгдэхгүй байна. Өнөөдөр Монголд улс ядуу байгаад байгаа шалтгаан бол манай эдийн засагчид муудаа цалин өлсийг яаж зохицуулах уу гэдгээ сайн мэдэхгүй дэ биш бах.
Монгол улс ядуу байгаад байгаагийн шалтгаан бол бид нэр залхуудаа юм хийхгүй дээ биш. Монгол улсын ядуу байгаад байгаа шалтгаан нь монголчууд юм сурах дурггүй дээ, ерөөсөө сурахгүй тэгэл залхуу болцсондоо бас биш юм аа. Ерөөсөө ядуу байгаа шалтгаан бол ганцхан шалтгаан байгаа. Өнөөдөр ажил хийгээд хөдөлмөр хийгээд хүн амьдралын баталгаа гэдэг нь байхгүй болсон. Хуучин төр муу хилээд байсан социализм үед бол хүн ажил хийж байвал ямар ч байсан амьдрал болдог байсан. Би тэр социализмыг ерөөсөө махтаагүй. Тэгвэл тэр нийгмээс бас зөв үеийг авах хэрэгтэй байсан. Өнөөдөр яагаад хүн ажил хөдөлмөр хийгээд олигтой амьдарч чадахгүй байна вэ гэхээр энэ авилга хээл хахуул гэдэг юм хэрэгс хитэрсэн. Төрийн байгууллагад бүр хамгийн анхны шатны нэгжээсээ ахуулаад дээшээгээ бүр хаа хүрдгийн тэр хамгийн дээд хэсгтээ хүртэл гаарчихсан тийм. Ерөнхийлөгч байсан энх хоёр хэлжсэн шүү дээ. Надад 500 сая төгрөг өгье гэжээсэн гэж тэр ч одоо хэдэн жилийн ч өмнө жилээ. Тэгвэл одоо бол 500 саяар ерөнхийлөгчийг авилгахдахгүй баах. Тэрбумаар хэдэн тэрбумаар ярих байх л да. Үүнийг бид зогсоож чадахгүй юм бол Монгол орны хөгжил хизээш дээш ойлготой явахгүй. Тэгэхээр энийг бол зогсоох хүсэл тэр дээр байгаа нөхцөлөд байхгүй байх шиг байгаа. Уг нь өнөөдөр элбэгд орч ерөнхийлөгч нөгөө Сингапурын ерөнхий сайд Ли Кон юугийн хэлсэн шиг хэлээд тэр юу гэж хэлсэн бэ гэвэл авилгалыг талсан зогсооё гэвэл хамгийн сайн 3 найзаасаа эхлэе гэж тэр Сингапурын ерөнхий сайд Ли Кон юу хэлсэн байдгийг анх одоо 60-ад оны эхээр ерөнхий сайд болохдоо. Тэр үед Сингапур улс гэдэг бол юу Монголтой зөвлөхгүй ядуу нэг юм л орон байсан шүү дээ. Өнөөдөр амьдралын төвшнгээр маш өндөр болсон, дундаж насалтаар өндөр болсон. Тэр яасан бэ гэвэл төрийн өндөр эрх мэдэлд байгаа бүх төрийн албан хаагчдын хөрөнгө орлогын мэдүүлгийг шалгаад эхэлсэн. Тийм болохоор би өчигдөр чинь хилээд байсан юм аа. Өнөөдөр монголчууд бид дөрвөн ерөнхийлөгчийн нүрийг харлаа. Дөрвөлөө лут баяцсан хүмүүс байгаа. 20-д бараг 30-аад ерөнхий сайдуудтай болсон. Ихэнх нь баяцсан. Бараг 100 илүү 200-аа чахуу байноу бараг сайдууд энэ 24 жил байсан. 4-500-аад хүн их хурлын гишүүн болж исэн. Энэ бүх хүмүүсийн хөрөнгө орлогын мэдүүлгийг зур шалгах ёстой. Би шалгах гэдэг маань барьж яваад хураагаад 21 оны юм уу тэр социализм коммунизмын үе шиг хэлмэгдүүл гэж юусэн хэлээгөө. Үнэхээр тэр хүн ажил хөдөлмөр хийгээд тэр бумтан болсон байноу? Улстай татвараа төлөөд тэр бумтан болсон байноу? Эсвэл буруу замаар тийм болсон байноу гэдгийг шалгах ёстой. Тэрийг шалгаж чадахгүй юм бол буруу замаар олсон хөрөнгөний буцаагаад авч чадахгүй юм бол Монгол орн хөгжихгүй. Нэг Бабрын хэлдгээр бидний үе өнгөрсний дараа нэг араагайгүй болно гэж ярьж байгаа. Магадгүй үнэн байж болно. А гэхдээ тэр үед тэр Бабрын үр хүүхэд нь байдг юм уу? Өнөөдөр төрийн толгойд гарцсан олон л өөрчлөлт бол хангалттай баяжаад хангалттай тэр үнтэн болчоод Монгол орныг орхиод явчихсан байна. Хэрвээ элбэгд орж ерөнхийлөгч үнэхээр хүсэх юм бол үүнийг хийх эрх мэдэл нь өөрт нь байгаа. Өөрөөсөө бусдын шалгаад эхлэлтэй. Би шоронт хий гэж ерөөсөө хэлээгүй. Бүх хөрөнгөний хураа гэж хэлээгүй. Буруу замаар орсон юм бол буцаагаад бусд нь авчих. Тэгвэл Монгол орн хөгжинэ. Авилга авч болдгүй юм байна. Авилга авах юм бол буруу замаар мөнгө олох юм бол ингээд хураагддаг юм байна гэдгээ тэр дээр байгаа эргэтэн дарахтнууд мэдх юм бол дахид тийм хийхэ болно. А тэгээд дахиад авах юм бол тэр өстой аав энд нь хуулийн дагуу хийж явах ёстой. Тэгвэл элбэгд орчиг эзэн хаан болгох чил да. Миний хувьд татгалцах зүйл алга. Ганц элбэгд орчигоо өршөөч бүгдээрээ. Монгол орныгоо хөгжүүлээд эргэлдэ. Харамсалтай нь тэгж чадахгүй байна. Хүсэхгүй байна. Яаж яаж нөхөр өрсөлдөж байгаа намаа сөрөг хүчнээл нам дарахыг оролдоод байна. Бидний амыг хаах гэж оролдоод байна. Иргэний хөдөлгөөнүүдийг дуурсдын намыг хааж гин. Ихэнх нь худалдаа давлаа. Би бол худалдагдахгүй. Худалдагдахгүй. Итгэж болно надад тийм ээ. Би 70 хүртэл өвч 70 дортлоо өгөө хэл над айх юм алга. Над тал дангуч байхгүй, түүцч байхгүй, надад сурах юм байхгүй шүү. За дараагийн хүнийг авъя. За таныг сонсож байна. Байна уу? Байна байна. Таныг сонсож байна уу? За. Энэ Монголын мал малчин байгаль дөрвөгийг Монголын төр зөвлөлт гаргаад байгаа цагт уламжилж өгөө. За. Аа баярлаа. Зундын доржготой эртээд химбинийг ярьцлахад орсон. Хэл, хэл мал гуравтайгаа байвал хим баян, Монгол баян гэж тийм ээ. Өнөөдөр хэлн
сонин болж байна. Хэл нь онгорхоо, цорхоо ч юм шиг болж байна. Нөгөө хэл маань монгол хэлээ мэдхгүй одоо ер нь их англиар их ярьдаг болчлоо. Мал нь юу болсон бэ гэсэн чинь улсын сайн малчин Лио Овогт улсын 1000 малчин ван овогтөө төрөөд гарч байна. Юу болоод байгааг ард хүмүүс өөрсдөө мэднэ. Энэ хэн энийг өөрчилж чадах хэвтэй. Би гудамж нас чадахгүй. Би ажилгүй гудамжны хүн. Шууд хэлчихе гудамжны хүн. Би энэ 24 жилд Монголын төрд өөрийнхөө эрдэм боловсролыг үнэлүүлээгүй. Натчиг хүнийг хизээч Монголын төр ажилуулдаггүй юм. За би дараагийн хүнийг сонсож байна. За таныг сонсож байна өө. За. За ийм байна ийм. Ийм аа. Доктор ийм аа хууль хэрэгж байгаа юм дээ. Хэрэв Монгол орны хөгжил ийгүүл. Юусе доот төвшингөө ус нуун төвшингөө ус бүгд хууль хэрэгж. Дээш рүү ямар ч хууль хэрэгж үүдэх юм баггүй. Хуулийг нь өөрчлөлөө өөртөө зохиогоод зориулаад. Тэгээ байгаа ус Монгол орн хөгжөхгүй хамгийн гол нь одоо тийм тэгж хөгжүүл ийм ингэж хөгжүүл гэж ярих юм оронд энэ одоо үнэн зөв их хэрэг сэтгэлгээтэй болсон гарч юм яарэ. Ингэхгүй бол Монгол ус хөгжөхгүй. Наадуур чи идэт хуваад дуусгаа штэ. Одоо наадуур чи одоо ингэж одоо ерөөсөө ингэж баялаггүй болоод нэрээ хилдгээ чи мишээд алга болоод байгаа. Хаа сайхан амьдрахтай газар нь тэг тол тол хаа усаад тэгэл жаргаад алга болоод бид нар өнөөдөр тэгэл наап африк их шиг ингээд хоорондоо алдсан юм л амьдралтай үлдэн өнөөдөр одоо харж байгаа үр хөвгтөө одоо бидний доош үр хөвгт юунд дөр үлдэх яаж амьдрах юм бэ? За хэцүү штэ нэр өнөөдөр наад уч нэр одоо ёстой хэлэх зүг алга нэр. За Гаваарла сая юу хэлж нисээд алга болно гэж үгүй алга болсон шүү дээ алга болоод ихэссэн та нар мартаж болохгүй баяр хаа байна Канадад байгаа гэл ингээл олон хүмүүс гадагшаа гараад алга болсон шүү дээ Монголын мөнгийг аваад тийм ээ тэр өдрөө өөрсдөө зориулаад хууль гаргаад байгаа аа жирийн иргэн хүн хуулийг зөрчүүл яадгийг мөнхөрийн жишээ харуулж байна гал унцтай холбооны өөрсдөө энэ хүмүүс бол Монгол улсын хуулийг дээд зэгээр зөрчиж байгаа. Би магадгүй боддөг юм л да. За магадгүй Монгол улсын нутаг дэвсгэр дээр байгаа нийт харманы хулгайчдын бүтэн жилийн хулгайлсан мөнгөнд дүмбэл тэр дээр сууж байгаа нөхрийн нэг ганцхан гарын үсэг зураад улсын өрмнөөс ичсэн мөнгнөөс хавьгүй баг байх гэж. Тэгэхээр тэр саяхан хүний хэлдэг шиг нисээд алга болно гэдэг бол эхэлчихсэн. Эдгэр бэлтгэлтэйгээ байгаа. Ямар сайндаа гал унцтай холбооны мөнх баярыг нэг 3 АК бариад ингээд боо зөвсөг гаргаад ирэнгүүт аимшигтайгаар одоо барьж яваад терроризм мине терэ гэж хэлээд одоо 25 жил гэж яваад 8 жилийн ял өгчлээ л дөө. Өөрөст хин мөнх баяр яг улсад ямар хохирол учруулсан юм бэ гэж би асуумаар байгаа. Хууль бол бодит хохирлыг үндэслэж ээж ялыг өгдөг байх л да. Гэтэл энэ 24 жилд Монголын төрд ажиллаад 5-6 удаа их хурлд гишүүнээр сонгогдсон нэг удаа нэг лангууч вэж үзээгөө 8-ач хийж үзээгөө нөхдүүд өнөөдөр тэр бомтон болцсон байгаа шүү дээ. Бүгдээрээ 100 сая хаус суугаад үр хүүхэд нь эхнэр хүүхдүүд нь магадгүй нөө нуаанууд нь бүгдээрээ Америк тэр баруу Европ руу гараа явчихсан тийм ус зөндөл байгаа. Үүнийг бид нэр зогсоож чадахгүй юм бол Монгол улс хөгжихгүй хөгжихгүй. За таныг сонсож байна. Таныг сонсож байна. Та зургтийнхаа дуу гайхан болгочоод утсаараа шууд ярихгүй юу? Мэн үү? Аа. Хамстай тасарчлаа. Мэн үү? Яа. Тэгэхээр өнөөдөр бид бас нэг арчлын тухай ярих нь зүг болоо гэж би бодоод байгаа. Арчил. Арчил гэж чухам юу юм бэ? Арчил гэж одоо хүнд хэр хэрэгтэй зүйл юм бэ гэдэг ярихан зүв бах энэ утас за одоо за таныг авлаа та зургтийнхаа дуу ярихан болгоод утсаараа шууд холбогдохгүй юу зургтийнхаа дуу бүр хаачихад таныг сонсож байна байна уу байна уу үзэгчтэй Тэгэхээр зургтийнхаа дууг наттай холбогдсон гутаа зургтийнхаа дууг бүр мөсөн хаачхаад
зөвхөн утсаараа надтай яриарай. За, таныг сонсож байна. А, таныг сонсож байна. А, би тэндээ нэг юм хэлэх гэсэн. А. Энэ манай монголчууд зургатаар ингэ цайхан юм ярьдаг боловч Сая юуны хэлсэнтэй бас л сана нэг байна. Зургтаарууд их том том дуурна аа зарим улсууд та. Чи бол ийм тийм өстэй эсвэл ингэж тэмцэх хэрэгтэй гэдэг. Гэхдээ талбай дээр гарч ирээд нэг удаа лоозон бэрэд миний хайжууд нэг зогсчих л дохоо. Цагдаад нэг удаа бороохоод улаад үзүүлчих. Тэ мэ? Тэгээд жагсаалт цуглаа хийх ямар байдгийг мэднэ. Нар чиг ингээ гудамжинд 9 жил ажилгүй байгаад үзчих. Тэгээ яаж амьдрах уу? Тэгэхээр мэднэ. Жагсаалт цуглаа хийх тэмцэх ямар хэцүү байдгийг. Хамт тэмцчихсэн олон нөхд маань өнөөдөр том том дарга нар сайдуд болоод явцсан шүү дээ тийм ээ их хурлын гишүүд болоод явцсан. Би тэдэнтэй адилхан аль нэг намынх нь юм уу аль нэг мөнгөтэй хүнийх нь энэ хөрийн хилдгээр бүксийн долоосон бол өшөө бас нэг газар суугаад орцсон байх. Араа би тэгж нөгөө хэлсэн үгнээсээ буцдаг хүн биш юм аа. Монгол хүн ерөөсөө тийм байгаагүй. Заавал ёогүй байсан. Би далдвартлаа биш далдвартлаа үгээ хэлнэ үнэн үгээ хэлнэ итгэж болно. За таныг сонсож байна. А таныг сонсож байна. Алло. Байна а таныг сонсож байна. А за юу юу хайр юм хэлээ. За. Яа. За үгүй юм. Астаагийн дата апплайд хийх гэж байна. Энэ апп шууд юу гэдэг нь яг энэ хоёр юм дээр хэвчээр юм яагаад баярлаа. За би энэ та бүгдэд ирсэн зарим нэг мессежээш уншиж үзүүлье. Найруулагчаа энийг бас харуулаарай. Намайг худлаа уншиж гэнэ үү, үнэн уншиж гэнэ гэдгийг бас үзэгчт маань хараг. За ингэж байна. Газар шороогоон ухахгүй сайхан амьдрч болно доо. Бэлэнчлэхээ болёо гэж байна. Энэ хулгайч нарыг араас нь очиж алья гэн. За тэгэж болохгүй. Тэгэх юм бол гэмт хэрэгтэн болноо. Хөө тэр жараа болохгүй баг. За. Сайн уу наа дэвтрүүлгээр шудраг ярихад их зовлонтой утас чагнадаг болсон гэж арт түмэн ярьдаг мэддэг юм шиг байналаа гэн утас тэгвэл айл бүү хийвэл бүү ай гэдэг айж байгаа бол мэдээж утасаар ярьж болохгүй байх л да гэхдээ аймхаа хүн мянга өгдөг зоригтой хүн нэг өгдөг гэж үг байдгийн тэрийг бас сонсчул зүгээр бах. За ингэж хүү олон янзаар бичээд байсан юу гэнэ үг чи журмс юм шиг бити муулаад бай бойл бойл гинэ ямар юм бити муулаад байндаа гэдэг нэг өнөөдөр Монголын амьдралыг махтаж бичиж байгаа энэ төр засгийн эрхмүүдийн хийж байгаа ажлыг сайн гэж махтаж байгаа
маш олон телевиз, радио хангалттай байгаа штэ. Үүнд бодтоор хандаад бодит байдлыг хэлж байгаа цөөхөн зурх цовгуудын нэг нь ЭЛСН болохоор бид бол тэр нэг санаа зовхгүй байна. За тэгээд өөр ч нэг олон юм хүмүүс бичээгүй. За би ингээд энэ бас зургнуудыг танд харуулж байна. Монголын ардчлалын гайхамшиг гэсэн ийм зургнууд, фото альбомуд байгаа. Альбом миний Facebook дотор facebook.com ташуу зураас Улаанбаатар гэж латинаар бичгээр миний Facebook гараад ирнэ. Facebook page гараад ирнэ. Чингис хаан гэсэн нэртэй. Тэгэхээр энэ дотор өнөөгийн Монголын бодит байдлыг харуулсан, байгалийн баялагийг харуулсан, Монгол хүний тухай харуулсан энэ баян ядуугийн ялгааг харуулсан 23,000 орчим зураг байгаа. Би дахин хэлэх 23,000 орчим зураг. Энэ бол миний нэг 4-5 жилийн хөдөлмөр юм. Та бүгд харж болно. За би дараагийн сая ярьчээс үн зогсчихлоо. Тэгэхээр монголчууд бид ядуу амьдраад байгаа нь бидний буруу гэж нэг талаас хэлдэг ч бас үнэн. Яагаад та нар энэ болохгүй бүтэхгүй нөхдүүдийгээ сонгочихваа гэж үнэндээ бид энэ нөхдүүдийг чинь сонгоогүй шүү дээ. 2012 онд одоо хар хайрцагаар л сонгоцсон гэж л бүх сонин хэвлэлээр бичсэн, шуугсан. Интернет дороод хараараа тэр хар хайрцаг бол Америкийн нэгдсэн улсад гарч ирээд болохгүй юм байна гэдгийг мэдээд бүр хоригдсон юм байгаа. Одоо 16 онд магадгүй энэ хар хайрцагаар дахиад сонгуулийн санал хураалтыг тоолох юм бол үр дүн ямар болох нь ойлгомжтой. За би таныг сонсож байна, та шууд ярихгүй юу? Аа таныг сонсож байна. Та зургтийнхаа дуг бүр мөсөн хаачхаад утсаараа ярихгүй юу? Гэхдээ надад тэгж хамаагүй гарахгүй байлгүй дөхөө. Тэгвэл энэ одоо энэ хаагаан тайл руу гатар гарахаач хүн энэ дуус тавиас нь ууж үзтээ юм байна. Надад ер нь энэ сувгууд гарахаа болцсон шүү дээ. Би энэ чин үннийн яриад байгаа болохоор тэр дээр байгаа олон луурчдын үннийг нь би шутуухан хэлцдэг болохоор намайг ажлаас чалтсан, машины дарагын нэг жоохон хийсэн нэг жил 2 сар. Энэ 24 жилд арчлын 24 жилд Монголын төрд нэг машины захирал хийгээд үзлээ. Би сандаж тэрийг хийгээгүй л дээ. Яг уурслан гэдэг хүн худлаа ярддаггүй юм байна. Тэр яриад болохоор тэр дээшээ гараад томчуудсыг явсан бол ажилтай явах юм яриад тахын. Тэгээд аль нэг зүйл ойлгоод тахын. За. Би өөрөө чи юу ярьсныг сайн ойлгосонгүй бас. Тэгэхээр хүмүүс маань ярихтаа жоохон ойлгомжтой ярил зүгээр баха. Би сая юу гэж хэлсэн бэ гэхээр энэ 24 жилд нэг жил 2 сар Монголын төрд ажиллаж үзлээ. Нарчиг шодрох хүнийг л ажилуулдгүй юм байна гэж хэлсэн. За би дараагийн хүнийг сонсож гээ, таныг сонсож гээ. Та зургтийнхаа дуу айрхан болгочоод утсаараа шууд ярихгүй юу? Аа байна уу сан. Та зургтийнхаа дуу бүр үсэн хаачаад утсаараа ярихгүй юу? Аа би герман сургуульд төгссөө. За. Тэгээд энэ хариултыг шууд хэлэх үү. Өнөөдөр Монголд орнод амьдарч байгаа хүнд амьд явах буруу гурван боломж байгаа. Нэгдүгээр цаая үний хилдгээр энэ Монголд орноо бүр мөсөн бартаад гадаад гараад амьдрах нэг боломж бий. Нөгөө нэг боломж нь болохоор тэр дээр байгаа олон эргэжтэн дарахтангуудын гэдэг юм уу луурчдын угаацын нэдэд хоолных нь үлдгдлийг эдээ тэднэртэй долгоноод бүхсийн долоогоод нөгөө энэ хоёр ерөнхийлөгч хилдгээр намаг муулаад ингэд нэг амьдр сайхан амьдрч бас хол боломж байгаа. Нөгөө нэг боломж нь болохоор энэ бүхний эсрэг Монгол орныхоо ирээдүйн сайн сайхны төлөө үр хүүхдийнхээ төлөө тэмцэх нэг арга байгаа. Би гурав дахь замыг сонгосон. Би таныг буруу гэж хэлэхгүй. Ягаад гэхээр хүн болгоны сэтгэл зүрх, сурсан эрдэм боловсрал, за эцэгхээс заяасан тэр шинж чанар бүгд өөр байдаг. Тэгэхээр би гурав дахь замыг сонгосон болохоор ата таны хэлснээр Германд очиод амьдрах над шаардлага байхгүй боломж байсан бол би аль хэзээ одоо Герман руу яваад өгч болох л байсан шүү дээ. Намайг хорсныхын дараа би улс төрийн орон дээр нэг л Герман явчих болох л байсан. Над бол тийм шаардлага байхгүй. Би чинь Монгол хүн шүү дээ. Тэгээ одоо хүмүүсийн ярдгаар би чинь Чингисийн удамтай Монгол хүн гэж би хэлдэг. Тэрнээс би Чингисийн удмын 27 дугаар юу юу гэдэг үлээ тийм яриаггүй шүү. Бид бүгд Чингисийн удамтай монголчууд. Бид энэ Монгол эх орныхоо төлөө амьдрах нь зүв байх. Би их оронч хүмүүжлтэй хүн. Чингүн жавын хэлсэн шиг төр үр хоёр маань мөнхөд оршиг гэдэг. Би энэ түүний төлөө би өөрийнхөө чадах бүхнийг хийх болно. Итгэж болно. За дараагийн хүнийг авъя. Таныг сонсож байна уу? Таныг
За таныг сонсож байна. Окей. Аа сайн байна уу? Манай төр тасуудаа ямар замаар яваад байгаа юм бол би ойлгохгүй байна. За. Тэгэхээр одоо ойлгохгүй юм. Яг цагаан газрууд нас хартны энгийн уусуудыг ямар замаар хараад оруулахгүй. За. Тэгвэр муу яваашэр нөхцөлийнх нь уусуудыг оруулахгүй. За. Тэг яав одоо зүгээр юм да Монгол орны одоо хаагур одоо энэ ерөнхий илүүч одоо илүүч одоо бид нарыг аль замаар яваад байгаа юм бол эсвэл Английн колоничлууд болох юм уу? Эсвэл Австрийн колоничлууд болох юм уу? За. Гэхдээ мэдээж шууд ингээд урд урдаасаа харсууж агаад асуувал гоо би Монгол орноо сөнөх гэж юм уу замаар явуулах гэж юм гэж хэлэх гэж байгаа хүн байхгүй бахал да. Аа эднэр бол чадахгүй дэ биш Монгол орныг хөгжүүлж чадна. Аа юу гэдгийг нэг сайдын ажлыг ямар ч юм хийгээд хийч чадна штэ нэг боломж аав хөө ээж охин хийчдэг. Яагаад хийхгүй вэ гэхээр сэтгэл байхгүй байгаа. Энэ дөрвөн жилд яаж хагартлаа баяжих уу яаж мөнгөтэй болох уу гэдгээл боддог болцсон. Зүгээр би нэг жишээ хэлье л да. Улсын Баатар Баттүүл. Одоо ерөнхийлөгч одоо Баттүүлийн одоо гавьяг үнсэн юм байл л да бодоос ямар гавьяг явж байсан одоо Улсын Баатар болгосон. Гэхдээ тэгээд хотын захирагч болонгуутал нэг тендерт одоо хүн ялчлаа шүү дээ. Хотын нөгөө гэр хороолыг барилгачлуулах тендер гэдэг юм одоо 14 компани ясны нэгэнд хүүгийнх нь компани ялчж байгаа. Тэгэхэд энэ арчлын энэ 20 жил 24 жил барилга барьж исэн компаниуд тэр тендерт нь ялаагүй гэж байгаа. Гэхдээ тэгээд судлаад үзэхээр тэр Баттүүлийн хүүхэд нь барилгач нөхөр ерөөсөө биш, барилгын мэрэгчлээ хүн биш. Тэгээд би үл шин Германд барилгын инженерээр төгссөн үү, тэг. Тэр нөхөр бол нэг хувийн дээд сургуулийг компьютер юу гэлээ нэг юу хийдэг нөхөр ямар ямар төгссөн юм да. Тэгээд нэг брокерийн пүүс мүүстэй байж байгаа. Уу нэг ямар продакшн нэлээ видеогоор юм хийдэг тийм продакшнтай байж байгаад тендер болохоос жилийн өмнө ховд өнөө усын тэндээс нэг барилга барих хэрэгтэй компанийг худалдаад авсан байгаа. X талентай компани гэж ярьдаг юу үйл ажиллагаа явуулдаг. Тэр худалдаж аваад нэг жилийн дараа тендерт ялчиж байгаа. Үнэхээр хууль шударга байсан сан бол нэг зөвшөөрөх ёсгүй. Амбарч ярьж ирж байгаа нөхөш тэр чинь. Юун гэр хороолыг барилгажуулж 7 8 9 давхар байшин барих нөтэйл нэг шавар амбар барьж үзээгүй нөхөр Улаанбаатар хотыг барилгажуулах тендерт ялчна. Энэ тохиолдолд хэн дуугарч ийн? Сонин хөвлөөр хэдэн удаа бичэл таг болцсон. Авилгалтай тэмцэх газар энийг шалахгүй байна. Цагдаан шууд дуугархаа болчлоо. Нөгөө шударга ерөнхийлөгч маань ч дуугархаа болчлоо. Гэхдээ тэгээд ахаарч нөгөө шударга ёс эн төр гэдэг юмнууд нь хаа байнаа гэж би асуумаар байна л да. За. За ингээд манай нэвтрүүлэг ер нь дуусах тийшээгээ хандж гээ. Одоо нэг 4 минут үлдлээ. Дахиад нэг хоёр үзэгчийг авчий. Тэр болтол би энэ зурагнуудаа та бүгд рүү бас гаргаад явуулж гээ. Тэгэхээр бид яах ёстой юм бэ? Монгол орон хөгжиж ивэл яах ёстой юм? Монгол орон сайхан амьдралтай болъё гэвэл яах ёстой юм бэ? А шударга ёсыг бий болох хэрэгтэй. За таныг сонсож байна та. Шууд ярьж болно. Байна. А таныг сонсож байна. Байна. Таныг би сонсож байна. Та шууд ярихгүй юу? А таны Монгол орны хөгжлийг удаанаар хэлж байгаа юм. Монгол хөгжлийг олон залуучууд төсөөрөөд гараад ирсэн гэж хэлдэг. Наадч чинь гээд чи дууслаас идэж шууд. Боингийн жаргалхан шиг ямар тахтайд ороог багт тахтайд олж ирсэн бол чи наадч. Бүгдээр ширээ наатлаас байчихлаа. Тань шигийн хүмүүсийг бол наад бол телевизээр ярьж одоо баг хамгаалалттай байна уу хөөе. Хэлч тэлээ монж. Юусе хэлч тул хэлээ монж. А хэлхийг хин баасан зөвтүүлж байна. А бид ч их юм сэтгэлж шүү дээ. Учир хатад оруулаад ирлээ. Дуртай хүний гаднаас оруулж ирч наад болж. Хийх гэж юм аа гэдэг. Наад бол чинь хууль бол одоороос хамгийн доод юм ба яг уу жоохон мань мэдтэн маш сайн үйлчлэн. Дээд хөлт дээрээс наа хууль хамаахгүй. Тэгээ таарах юм шударга дуусах юм болохоор танай телевизийн хэдэн сэтгэлжтэй.
хөгжтүүд тэр нэг нөхөр бас нэг нөхөр хэлчихсэн л гэдэг. Өргөсөн өргөсөн гэдэг. Өргөсөн ч ардаасан ч ямар ч юм өнөө хэлж байгаа олсууд гэж батаж дормж болохгүй. За. Тэгээ таа бүхэн амжилт хүсье. За баярлалаа. За сүүлж байгаа хүнийг авчлаа да. Одоо нэвтрүүлэг дуусахад 2 минутын хугацаа байна. Тэгэхээр үзэгчдээ бид Монгол орноо хөгжүүлэхийн тулд яах ёстой юм бэ гэхээр зөв сонголтоо хийх ёстой. Зөв сонголтоо хийн. Зөв сонголт гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр хэн их мөнгө тараасны нь биш. Хэн их арх өгсөний нь биш. Хэн сайхан ярьж хошгоруулсны нь биш. Хэн мөнгөтэйг нь биш. Хэн даргын биш. Зүгээр хэн үнэхээр их орныхоо төлөө юм хийхээр юм байна. Хийдгийм байна. Тийм хүмүүсэл сонгох нь зүв байх л да. Ард түмэн сонголтоо хийж байгаа. Аль намд өхөө яах вэ гэдгийг бол ард түмэн өөрсдөө шийддэг. Ганцхан тэр ард түмний өгсөн сонголт үнэхээр бодит байдлаар тусч байна уугүй юу гэдэг бол өөр хэрэг. Одоогийн байдлаар байдал улам хэцүү болж байна гэж би ойлгож байгаа. Оросын албаны улсын ерөнхийлөгч Путиныг ирэхэд Монгол улсын төр ганцхан өгүүлбэр хэлсэн юм бол магадгүй бидний амьдрал сайжрах байсан. Ямар үг хэлэх шаардлагатай байсан бэ гэвэл Украины асуудал дээр олон улсад бас гадуурхагдаад байгаа арай ганцаардаад гэж хэлэхгүй. Орос орныгоо бид тэр махц усаар гагнагдсан 39-45 оны дайн 21 оны ардын хувьсгал бидэнд цэргээр, цэрэг зэвсгээр хүнийхээ амиар тусалж байсан Орос орныгоо бид дэмжнэ гэсэн ганцхан үг хэлсэн бол бусад бүх зүйл л хоёрдугаарт байсан. Харамсалтай нь бид тэгж хэлсэнгүй. Харамсалтай нь тэгж хэлсэнгүй. Хэт их гуравдах чөршгэд дэлж явах нь бол биднэрт аршиг байхгүй. Ягаа тэгэхээр бол бид бол энэ хоёр том гүрний дундаас нутгаа аваад хаашааж явж чадахгүй. Тийм болохоор бид бол эргээд энэ арчил гэдэг зүйлийг эргээд нэг сайн ойлгож харах нь зөв байхаа. Ингээд маргааш 18 цаг 30 минутад зочны ярилцлага, энгийн ярилцлага нэвтрүүлгээр та бүхтээ эргээд уулзъя. Өнөөдрийн төмний үг нэвтрүүлэг маргааш нэгд өдөр үдээс өмнө давтна. Маргааш нэгд өдөр 18 цаг 30 минут, хоёр дахь өдөр 18 цаг 30 минут, гурав дахь өдөр 18 цаг 30 минутаас би 3 өдөр дараалаад энгийн ярилцлага нэвтрүүлгээр зочинтой яана. Баярлалаа үзэгчдээ.